асуулт бас батнас гишүүний асуулттай төстөө. За үндсэндээ бол би нэг 11 жил энэ мөнгөний бодлого ярихад энэ асуудлыг бол тавьдэм. Гэхдээ өнөөдрийн хүртэл ямар нэгэн агц гараагүй. Ямар асуудал ярдггүй гэхээр Монгол бол импортлогч орон. Тийм учраас төгөргийн ханш доктортой чанга байх ёстой гэдэг. Ийм нэг үзүүл тавьж вэ гэдэг ийм асуудал ярддаг боловч тавьж чаддгүй. Зорилт төвшин тодорхойлч чаддгүй. Жишээл би тэдэн хуваар чангаруулна гэдэг юм айл эсвэл тэдэн хув байлгах чадна гэсэн ийм амлалт авахаас айл төв банк 10 хэдэн жил айсан. Сая энэ залуугийн хэлээд байгаа тэр Солонгос Хятад Японд ч юм бол нөгөө экспортлогч орнууд учраас тэд нар нөгөө үндснийхээ валютыг бол унах хэрэглэлтэй байдаг. Одоо энэ Америк Хятад хоёрын хооронд болж байгаа дайн чинь бас тэр шүү дээ. Тэгээ нөгөөдөл нь хариу арга хэмжээ хатад Хятад явны ханшаа унах чиж шүү дээ. Тэр чинь Хятадд ашигтай болоо явчих байхгүй гадаад худалдааныхаа одоо ашгийг нэмэгдүүлчих. Гэтэл манад бол импортлогч ороо учраас төгрөг чанга байх шүү дээ. Одоо 1 долларын үзэг 1450-12 онд байсан бол одоо 1 долларын үзэг 2700 болчихжээ шүү дээ. Бид үзгээ хийж чаддгүй гаднаас авдаг. Тэр үндсэндээ иргэдийн амьдралыг 2 дахин үнэтэй болгож байгаа юм бодлогыг л манай төв банк явуулчих. 17 онд бид шалгалт хийхэд яг тэр валютын ханш огцон өссөн үед бол интервенц муу хийсэн биз. Санаатай байж магадгүй. Тухай үед зол жаргал гэдэг ерөнхийлөгч байсан. Гадныханд үйлчлсэн байж магадгүй. Би яагаад үйлчлсэн гэж хэлж ийнэ гэвэл гадны хөрөнгө оруулагчд бол төгрөгийн ханш унах нь ашигтай. 2 сая доллар оруулж ирээд цалингаа тавьдаг байсан бол төгрөгийн ханш унснаар 1 сая доллар оруулж ирээд цалингаа тавих боломжийг бүрдүүлж өгсөн. Энийг манайхан шалгаж чаддгүй. Хүчний байгууллагууд нь жин зэргийн мэрэгчлэлтэй байдгүй бах, энэ төвшөнд бэлтгэсэн хүмсүүч байдгүй бах. Зориудаар ийм иймийг гадны хөрөнгө оруулагч нар валютаар орлого олдог компаниудад хийж өгсөн. Тэр компаниуд маш өндөр ашиг олсон. 70-80% ашиг олсон валютын ханшны зөрүүгээс. Тэг ингээд чөлөөтэй байна гэд ингээд хэлчихээр хариуцлах үед хүмүүс Монгол банк нь. Уг нь Монгол банкны хариуцлага бол импортлогч ороо учраас валютын ханшийг тогтвортой байлгана гэдэг үгийг адаглаад зорилт төвшөндө тодорхойлж чаддаг багс. Энэ чинь 3-4 зорилт төвшөнд зорилготой багш тэрийгэд тэрэн дээр байгаа мөртлөө тэрийгэ зах зээл зохицуулна гэж хайчдаг. Энэ л өөрө өнөөдрийн энэ нэг одоо байдалд амьдралыг үнэтэй болгосон ядуур улсын 3 хүний нэг нь ядуу улс энд бол хамгийн гол нөлөөс үүч. За асуултын зөвш. Энэ мөнхөө цэр пэлийн давасрын гүшүү нэмэлт 1 минут. Тийм учраас энэ одоо эдийн засгийг хямраахад бас нэг гол үүрэг гүйцэтгэж байгаа юм бол Монгол банкны энэ мөнгөний уу валютын ханшны бодлого явуулж чадах байгаатай шууд холбоотой. Ялангуяа иргэд ядуурж байгаа асуудал бол өнөөдөр цалин жилдээ 8% өсөж байгаа. А гэтэл өнгөрсөн хугацаанд валютын ханш 12 онтой харьцуулахад 1450 байсан ханш 2700. Одоо бараг 2 дахин 100%. Гэтэл энэ хугацаанд цалин тэтгэр 100% өссөн үү? Өсөөгүй. Тэгэхээр эндээс юу харагдж байгааг бол ард түмний амьдрал тэр хэмжээгээр ядуурсан. Энэ ядуурлын хариуцлагыг Монгол банк хүлээх ёстой. Ард түмний ядуу болгосон улсууд өнөөдөр энд сууж байгаа. Бид импортын хэрэглээтэй. Бидэнд хийж чаддаг юм алга байна шүү дээ. Нэг мах гурилал эндээсээ олж байна. Бусдын бол дандаа гаднаас. Тэр хэмжээгээр иргэн бүр доллар тутам 1300 төгрөгийн илүү төлдөг болсон. За үндсэндээ санал хэлчихлээ тийм үү? За мөнхөөгийн оюун чимэг гүшүүн асуулт.